Хүй найзаа, найз нь асуудалд орчлоо, найздаа мөнгө сэлүүлчихв үү? Барьны гэрчлэгээ төр хэрэглүүлээч. Учлаараа таны данс руу мөнгө шилжүүлээд энэ ATM-с авч болох уу? Надад нэг санаа байна. Мөнгөч нь өсгөөд үгүй. Эдгээр өксүүд танд танил сонсогдож байна уу? Би танд залгигчдаас хэрхэн өөрийгөө хамгаалах зөвлөгөө өгье. Нэгдүгээрт, танихгүй хүнд өөрийнхөө дансыг хизээж битгий ашиглал. Хоёрдугаарт, мөнгөч өсгөж үгүй гэсэн үгэнд хизээж битгий итгэ. Гуравдугаарт, хэлж байгаа үг өгүүлбэрийг нь сайтар нэгтлээрэй. Эгтлэг тусам аюулгүй. Санхүүгийн лоораас сэргийлээ.